За бүгдээрээ сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? За та бүдийн дууг сонсоход өнөхөр сайхан байна. Тэгээд нилээн ирч хүчтэй сонсогдож байна. За тэгээд бүгдээрээ үгийн цаг руугаа ороход бэлэн байна уу? Амен. За бидний анхаарал заримдаа өөр газар явж байдаг. Энд байгаа ярнэ. Өөр хаамаг хол газар явж байдаг. Тэгтээ гайгүй баха өнөөдөр бүгдээрээ юуны өмнө зөвхөн тэтгэлээ бэлдээ залбирлыг бидний анхаарал бодлыг эзэн Есүс өөрлөгөө төвлөрүүлж бид нарт ойлголт ухаарлаа өгөөч гэж хамтдаа залбирая. За эзэн минь ээ тэгээд бид нар таныхоо өмнө ирэн залбирч байна. Та бидний зүрх сэтгэлийг бэлдэж та өөрийн үгийг бидний зүрх сэтгэлд хандан ярьж өгөөч. Та өөрийнхөө ариун ард түмэнд юу нь үнэн юу нь зөв болохыг та бид нарт илчилж ойлголт ухаарлаа өгөөч. Таны үгээр бид нар хөтлөгдөн таны үгийн дагуу бид нар амьдрахыг хүсэж байна. Та өөрийн мэрэгэн ухааны үгийг энэ цагт ойлголт ухаарлыг та бидэнд өгөөч гэж таны хүү Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. За өнөөдөр бид нар Даниэл номынхаа сүүлийн бүлгийг хамтдаа яг энэ бүлгээс хамтдаа суралцах болно. Тэгээд хэдийнэ бид нар энэ сонирхолтой номыг эхлээд Даниэл номыг эхлээд 12 бүлэг явцсан өнөөдөр ингээд дуусгах гээд байж байна. Тэгээд энэ 12 дугаар бүлэг маань бас их сонирхолтой зүйлсүүдийг бид нартаас мэдүүлчих болно. Тэгээд юуны өмнө бүлгээ бүгдээр хамтдаа уншийн. Даниэл 12 дугаар бүлэг. Ард түмнийг чинь хамгаалдаг агуу жанжин Михаил тэр үед басна. Үндэстэн үүснээс хойш огт тохиолдоогүй үлэмж зовлонт үе ирнэ. Тэр үед ард түмнээс чинь ном бичигдсэн нь ам гарна. Газар шороонд нойрсон олон хүн сэрнэ. Тэдний зарим нь мөнхийн ам руу, бусад нь шившиг ба мөнхийн жигшил рүү явна. Ухаантнууд докторгүй гэрэл мэт туяаран гэлэлцэн олныг зүвд явдалт авчирхсад од мэт үрд гэрэлтнэ. Харин Даниэл чи эцсийн цаг хүртэл энэ үгийг нууцлж энэ номыг лацад олон хүн хэрэн гисэж мэдлгийг хөрмтлүүлнэ гэв. Тэгээд Даниэл намайг харахад үзэгтэн өөр хоёр хүн зогсож байв. Нэг нь мөрний наад ирэг дээр, нөгөө нь мөрний цаад ирэг дээр зогсох юм. Тэдний нэг нь мөрний усан дээр зогсож буй майланган хувцастай хүнд энэ хачирхалтай явдлууд дуусах хүртэл хэр удах вэ гэв. Мөрний усан дээр зогсож буй байлангон хувцастай хүн баруун зүүн гараа тэнгэр өд өргөд мөнхөд оршигч нэгнэр тангаргалан энэ нь 3 жил хагасын турш үргэлжлэх бөгөөд ариун ард түмний хүчийг сөлдүүлж дуусахад энэ бүх зүйл төгснө гэдгийг төгснө гэхийг би сонсвоо. Би үүнийг сонссон ч ойлгож чадав. Тэгэд би эзэн минь эдгээрийн дараа юу болох вэ гэсэнд тэрбээр Даниэла эцсийн цаг хүртэл эдгээрийг нууцлж лацадсан тул чи одоо явхтун олон хүн яллагдан ариусгагдан цэвэршүүлэгдэн буруу хүмүүс буруугаа үйлцээр байх бөгөөд нэгэн чи сухарна. Харин ухаалаг хэрсүү хүмүүс ухаарал ойлголт авна. Догтмол тахлыг зайлуулж хэрдхийн бодор сүрүүлэгчийг байрлуулсан цагаас хойш 1290 хоног болно. Тэсэж хүлээсээр 1335 хоногийн ард гарсан хүн жаргалтай вэ? Юутай жаргалтай вэ? Харин чиний хувьд эцээ хүртэл яв. Тэгээд чи амарна. Эцсийн үе өрхөд чи хуваа хүртгээр босох болно гэ. За, ийм 13 ишлэл байна. Тэгээд бид нар хэдийнэ Даниэл номыг бүхэл бүтэн 12 бүлэг судлаад өнөөдөр дуусгаж гээ. Тэгээд Даниэл номыг бид нар эргүүлээд нэг бодоод үзэх юм бол Даниэл ном нь үндсэн 2 хэсгээс бүрдэжсэн тийм ээ. За, эхний хэсэг бол Даниэл 1-6 дугаар бүлэг дээр Даниэл болон түүний 3 найз нөхдийн тухай өгүүлдэг. Тэгээд ялангуяа бид нарын мэдэн тухай үед Бавилоны хаан Невхаднецар хаан тэдний төрлөг нутгаас нь өөртөө үйлчлүүлэхээр Бавилоны ордонд авчирсныг бид нар мэддэг. Тэгээд энэчнээс яг нэгээс урдгаар бүлэг дээр би хоёр зүйлийг илүүтэй онцолмоор байгаа. Тэгээд бид нарын хамгийн сайн мэдэх зүйл нь юу вэ гэхээр тэдгээр залуучууд Даниэл болон 3 найз нөхд нь Юудэ итгэл үнэмшлээ хадгалахын тулд өөрсний бурхныг дээдлэн хөндлөж байгаа тэр итгэл үнэмшил дээр бат зогсныг бид нар мэддэг. Тэгээд тэрний нэг жишээ нь Невхаднецар хаан алтар нэгэн хөшөө хийдэг тийм ээ. Тэгээд алтар нэгэн хөшөө хийчээд түүнийхээ нээлтийн ёслол дээр барууд хүн бүрийг хүн болгоныг хүн бүрийг
түүндээ сүгдэн мөрөхийг тушаадаг. Харин сүгдэн мөрөхгүй аливаа хүнийг галтай зууханд шидэх болно гэж сүрдэлдэг. Тэгэхээр яг ийм нөхцөл байдалд орсон хүнтэй ингээд нээлт ёслолтой ингээд очиод нэг алтай өрхшөө хийж түүндээ мөргөө гэд хүмүүсийг тулгачих. Харин Даниэлийн 3 найз Шадрах, Мешах, Авиднего нар сүгдэн мөргөөгөө тул тэд нарыг хаан юу гэж хэлдэг вэ гэхээр тэ чи одоо сүгдэн мөрөхгүй бол та нарыг миний гараас аварч чадах бурхан бий билүү гэдэг. Тэгээд энэ чэнэс миний нэг онцломоор байгаа юм тэд Даниэлийн 3 найзынх нь хариулт нь юу байсан бэ гэхээр бид нэр өнгөрсөн хугацаанд судалсан 3-с Даниэл намын 3:17-18 дээр юу гэж байгаа вэ гэхээр хэрэв бидний хүндтгэн мөрөгдөг буурхан бид нарыг аварыг гэвэл дөрөлцөн галтай зуухнаас жаврын хаант нь таны гараас жаварна гэж. Тэгхгүй байсан ч бид таны бурхтад мөрөхгүй таны босгосон хөшөөнд ч мөрөхгүй гэдгийг хаан мэдэж явна уу гэв. За энэ дээр миний нэг онцлох гээд байгаа зүйл нь энэ түүхийн дунд онцлох гээд байгаа зүйл нь хэдийгээр амьд нь тулсан ч хэссэн хаант нь таны гараас энэ галтай зуухнаас хэрэг хүсвэл бурхан бид нарыг аварна. Тэгтээ одоо анхаараарай. Хэдийгээр тэхгүй байсан ч гэсэн бид нар таны дээр алтар хийсэн хөшөөнд чинь бид нар сүгдэн мөргөхгүй гэж. Тэгэхээр энэ ямар гайхалтай ихтгэл өмнөшил болохыг та хар чинь. Хэдийгээр бид нар амд тэр галтай зуухан шатаагдж өгөх байсан ч гэсэн ард нь ямар нөхцөл байсан ч гэсэн хамаагүй бид нар ихтгэл өмнөшил дээрэ бурхан дээрэ бат зогсноо бурхан хүсвэл аварна. Тэхгүй байсан ч бид нар энэ зүйлийг хийхгүй гэж. Тэгээд бас яг энэ ихтгэл өмнөшил дээрэ багц зогсож байгаа бурханд үнэнч байгаа бас нэг зүйлийг бид нар Даниэлийн бас амьдралаас бид нар нэлээд олон удаа харсан тийм ээ. Даниэлийг тухайн үеийн бүсийн удирдагч захирагчнаар нь хил сэргээр гүтгэж түүний амийг хорохыг хүсэж байсан ч гэсэн Даниэлийн хийсэн зүйл нь юу вэ? Тэр өөрийг нь хорлох гээд байгаа зүйл хувилдаа явж байгааг мэдсэн ч гэсэн өөрийн бурхан эзэнд хүндэтгэл мөрөглөө үзүүлсээр байсан юм. Тэгэхээр нөхцөл байдал тий өөрийнх нь эсрэг айгуу тийм амиг нь амьдан тулсан хүртэл тий маш тэр хүнд нөхцөл байдлынхаа дунд тэтгэхгүй байсан ч гэсэн өөрийнх нь итгэл үнэмшил дээр зогсож байгаа энэ гайхалтай итгэл үнэмшлийг бид нар бас бодолцож яг ийм хүн итгэл үнэмшилтэй байх юмсан гэж бодож та бүгдийг бас авч үлдээсэй гэж хүсэж. Даниэлийн 3 найзын нөхдийн хувьд ч гэсэн Даниэлийн хувьд ч гэсэн артлангийн нөхөн шийдэгцэн ч гэсэн тий хэдийгээр артлангийн хоол болох боломжтой байсан ч гэсэн өөрснийхөө итгэл үнэмшил дээр бац огсон болохыг бид нэр харах боломжтой байна. За тэгээд нэгээс мэдээж хэрэг 4 дугаар бүлгийн хооронд онцлох зүйлүүд нь энэ байна. Тэгээд бас Даниэлийн хааны зүүдийг тайлж байгаа бурхнаас тэр ичлэлтийг хүлээж авч байгаа зүйлсүүд бас гардаг. За харин 2 дугаар хэсэг нь 7-12 дугаар бүлэг юуны тухай гарч байгаа гэхээр Даниэлийн үзэгдлүүдээс бүрдэж байгаа бөгөөд тэдгээр үзэгдлийг нэгэн тэнгэр элч хийрээ тайлбарлаж өгч байгаа. Яг ийм дүр зураг байгаа. Тэгээд энэ дотроос онцолж авч үзвэл 10-12 дугаар бүлэг бол төгсгэлийн цаг үеийн талаарх үзэгдэл ээ. Үзэгдэл гардаг бөгөөд мөн тэнд Персийн эзэнт гүрний үеэс эхлээд 4-р Антиох, Эпинасийн үед өргөө бузарлагд хүртэл хэд хэдэн түүхэн үйл явдлуудыг илэрхийлсэн гэдэг. За би ахаа хэлье. 6-12 дугаар бүлгийн донд эцсийн өдрүүдийн тухай сэвдүүлэг бай. Дээрээс нь бас түүхэнд болсон биелэгцэн тэр тухайн хаадуудын яг одоо төгсгөл нь ямар байхын гэдэг тэр үйл явдлуудыг дурдсан багт. За тэрөө хэлсэн тий Персийн эзэнт гүрнээс эхлээд 4-р Антиох Эпинасийн үе хүртэл хэд хэдэн түүхэн үйл явдлууд энд илэрхийлэгдсэн. За энэ дээр 4-р Антиох Эпинас гэж Сэрийн 4-р Антиох Эпинас хаан гэдэг нь манай эрдний өмнөх 164 оны хооронд хаанчилж байсан. Төвний үед 3 жил хагасын хугацаанд Ирслэмийн өргөс сүмийг буснуулж бурханд дахил өргөх боломжгүй болсон гэдэг. За тэр хааны үед. Тэгэхээр яг энэ хааны үед болж байгаа яг энэ Даниэлд энэ үзэгдлээд энэ бийсэн зүйл Даниэлээс хойно болж байгаа. Христ мэндлэхээс өмнөх одоо 175-аас 164 оны хооронд болж байгаа энэ үйл явдлыг 12 дахь бүлэг дээр бас дурдсан ба. За тэр хэсгийг өнөөдөр энэ бүлэг дээр дурдсан тэр хэсгийг бүгдээр хамтдаа харъя. Тэгэхээр 5-аас 8 дахь эшлэл дээр
яг энэ хэсгийг хэлж өгсөн ба. Тэгээд энэ үтгэл нь ямар очиртой үтгэл байсан бэ гэхээр хоёр хүн тий Даниэлийг намайг харахад өөр хоёр хүн зогсож байваа гэж. Нэг нь мөрний ирэг дээр, нэг нь мөрний цаана. Тэгээд яг усан дээр зогсож буй майлангой хувцастай хүн энэ хачирхалтай явдлууд дуусах хүртэл хэр удах вэ гэж асууж. Харин тэр нөгөө хүн юу хэлсэн бэ гэхээр баруун зүүн гараа тэнгэр өдөргөд мөнхөд орчих нэгнэр би тангаргалья. Энэ нь ариун арт өмнөг, ариун арт өмнөг гэдгийг яг бурхны арт өмнөг израилчуудыг, юхудаачуудыг хэлж байгаа. Хүчийг сөүлдүүлж дуусахад энэ бүх зүйл төгснөө гэхийг би сонсов. Би үүнийг сонссон ч ойлгож ис чадваа гэж. Тэгээд яг энэ зүйлийг хэлж байгаа яг энэ түүхэн үйл явдал нь яг энэ босон зүйлийг яг энэ илэрхийлсэн байна. Тэгээд энэчнээс бас нэг 7-р эшлэлийг харах юм бол энэ нь 3 жил хагасын турш үргэлжлэх бөгөөд ариун арт өмнө хүчийг сөлдүүлж гэж хэлээд байгаа тийм ээ. 3 жил хагасын хугацаанд гэдэг нь төрөний би хэлсэн тийм манай эрдэнэ өмнөх тэр хаанчилжсэн тэр хаан болохоор Исламын өргөөг бүснүүлж Бурхан тахил өрөх боломжгүй яг тэр хугацаанд болохоор 3 жил хагасын хугацаанд гэж үздэг. Тэгэхээр энд гайхалтай бас нэг сонирхолтой зүйл нь Даниэлийн иш үтүүлгээр яг Бурханаас тэр Тэнгэр элчин хэлсэн зүйл нь Даниэлээс хойш яг энэ зүйл нь бас биелэгдэж байгаа яг энэ түүхэн үйл явдал хат. Тэгээд тухайн үед Даниэлийн хүлээж авч байгаа тэр эмоц одоо яг хандлага нь юу байгаа вэ гэхээр би үүнийг сонссон ч ойлгож ис чадваа гэж байгаа Даниэл. Үүнийг би сонссон ч ойлгож ис чадваа. Тэгэхээр өнөөдөр миний хэлэх гэж байгаа ихний гол санаа юу вэ гэхээр Даниэлийн хувьд ч бидний хувьд ч ойлгомжгүй зүйл олон байгаа ч гэсэн бүх зүйл Бурханаас хамааралтай байдаг юм аа. Бүх зүйл Бурханаас хамааралтай. Бидний хувьд Даниэлийн хувьд ч тэр тухайн үед ойлгомжгүй байсан. Тэгээ өнөөдрийн бидний яг энэ өнцгөөс зарим нэг зүйл ойлгомжгүй тодорхойгүй мэт боловч гэсэн бүх зүйл Бурханаас хамааралтай байдаг юм. Тэгээд би нэгэн жишээг бас та бүгдэд хэлж өгмөр энэ тэр ямар жишээ байсан бэ гэхээр нилээд олон жилийн өмнө би та бүгдэд бас өмнө нэг удаа хэлжсэн баг. Нилээд олон жилийн өмнө би нэг 3 дөрвөлөө найзуудтайгаа яг өөрийн үеэл бас нэг найзуудтайгаа шөнийн залбирлээсэн. Яг тэр үедээ яг итгэлээрээ гэх юм одоо юу хүчтэй яг бурхныг магтмаар байна, яг бурхантай цаг гаргамаар байна гэдэг яг тийм хүсэл эрмэлзэлтэйгээр бид нар шөнийн залбирал гаргасан 3 найзтайгаа. Тэгээд тэр шөнжингөө бурхныг магтаж бурхны өмнө ирж залбирч үгийг сонсох гэж бид нар яг тийхүү цаг гаргаж ирсэн. Тэгээд яг миний хүлээлт миний хандлага юу байсан бэ гэхээр за тэр шөнө үнэхээр л би бурхныгаа магтаал хүндлээл бурхан надтай яриад бурхнаас гайхалтай тэр илчлэлтүүдийг хүлээж авах юмсан. Өмнө мэдээж хэрэг бурхан үгээрээ ярьжсэн ойлголт ухаарлыг өгчсэн зүйл байсан. Гэхдээ яг тих болов гэдэг тийм хүлээлттэйгээр бурхны өмнө ирэх үед мэдээж хэрэг бурхныг магтах сайхан байсан. Гэхдээ ямар нэгэн зүйлийг нөгөө бурхан надад яг илчилж байна. Яг өөрийнхөө үгнээс ингээд надтай ярьж байна гэдэг зүйлээ би мэдээгүй. Тэгэд би дараа нь юу гэж ойлгосон бэ гэхээр яг энэ нөхцөл байдлаас эргээд бурхан мадгүй надад ойлгуулсан зүйл нь бурхан би учраас би чамд хизээ юу ойлгуулахаа би өөрөө мэднэ гэж. Би болохоо нөгөө өөрөөсөө нөгөө өөрийнхөө хичээл зүтгэлээр өөрийнхөө нөгөө итгэл үнэмшлэлээр ингээд гал цогоор ч юм уу тийм бурханаас ямар нэг юм хүлээж авч гадтай дэгдэхтэй эцэстээ бүхий л зүйл бурханаас хамааралтай байдаг бид нар ойлгох хэрэгтэй. Би өнөөдөр зарим нэг зүйлүүдийг ойлгож мэдэхгүй байгаа ч гэсэн тэдгээр бүхэл зүйлс нь бурхнаас хамааралтай байдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Даниэлтэй би сонссон ч ийс ойлгоо. Өнөөдөр бидний нөхцөл байдал би зарим нэг зүйлийг бид бүгд зарим нэг зүйлийг ойлгохгүй байгаа ч гэсэн бүхэл зүйл бурхнаас хамааралтай байдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Тэгээд Иохан 20:29 дээр бидний хамгийн сайн мэдих Томос Есүсийг амьдуулагчны дараа дагалдагч нар Есүс амьсан гэх үед би өөр харж ижилдэг нэ гэдэг тийм. Би соримд нь тэр хадаасных нь соримных нь оромд нь гараа хүргэж ижил би итгэнэ гэж хэлдэг. Харин Есүс түнд өөрийнхөө ичлэгтээ юу гэж хэлдэг вүлээ? Чи намайг харсан учраас итгэв үү? Энд дээр Иохан 20:29 дээр хараагүй атлаа итгэсэн нь юу л тэ гэж хэлдэг. Чи намайг харсан учраас итгэв үү? Хараагүй
атлаа эдгэсэн хүмүүс өрөөлтэй гэж хэлээд. Тэгэхээр энэ өнөөдөр энэчнээс бид нар ямар ойлголт ухаарлыг авч болох вэ гэхээр хүмүүс бид нар нөгөө ямар нэгэн бодит нөгөө нэг өөрснийхөө нөхцөл байдалд хариултаа хүлээж авч ийж итгэх гээдтэй тийм. Зарим нэг дүр зураг тодорхой биш ч гэсэн за баттай болгож ийж л би танд итгэе. Та өөрийгөө нэг надад ямар нэгэн байдлаар нөгөө ингэж бүр тодорхой өөрийгөө илчилж харуулсны дараа л би итгэхийг гэх гээд итгэтэл үнэндээ бурхны үг бид нарыг итгэлээрээ түүнд итгэхийг хилдэг. Тэгснээрээ бид нар бурхны гайхалтай зүйлсээ тий бурханд итгэл найдвараа тавих үед бурхан ямар агуу юм бэ? Бурхан өөрийнхөө илчилдэг болохыг ямар сүр жавхлантай болохыг бид нарыг мэддэг. Тэхийн тулд бид нарээс итгэлийн алхам гарч байгааг та ойлгох хэрэгтэй. Харин та надад ихлэд ойлгуулад өгч тэгээд би итгэхийг гэвэл та бурханаас ямар нэгэн зүйлийг хүлээж авах нь юу вэ? Бидний мэдхгүй зүйл олон байгаа ч гэсэн бидний хинээс сайн илүүгээр мэддэг бурханаас хамааралтай гэдгээ бид нар мэддэг байхын чухал байна. Бид нарыг хинээс ч илүүгээр мэддэг бурханаас хамааралтай бид бүгд. Тэгээд өргөжлүүлээд харах юм бол 8-аас 13 дугаар эшлэл дээр юу гэж байгаа вэ гэхээр эдгээрийн дараа юу болох вэ гэж асууж байгаа. Даний дэцэн цаг хүртэл эдгээрийн нууцлал лацсан тул чи явагтун 10 дугаар эшлэгийг харах юм бол олон хүн ялгагдан, ариусгадан, цэвэршүүлэгдэн, буруу хүмүүс буруугаа үйлцээр байх бөгөөд нэгэн ч эс ухаарна гэж байгаа. Харин ухаалаг хэрсэн хүмүүс ухаарал ойлголт давна. За энэчнээс миний энэ бүлэг дээр дурддагдж байгаа нэг асуултуудыг гаргаж ирэмээр байна. Тэр нь юу вэ гэхээр яг л хүмүүс бидний нөгөө нэг сониуч асуух гад хариултыг мэдгээд байдаг асуултууд энэ дээрээс явж. Тэгэхээр энэ дээр ямар асуултууд гарч байгаа вэ гэхээр энэ хажиргалтай явдлууд хэр удаан үргэлжлэх вэ? Эдгээрийн дараа юу болох вэ гэдэг асуултууд яваад байгаа. Бидэн ч гэсэн иймэрхүү төрлийн асуулт байдаг тийм. Надад тохиолдоод байгаа зүйл юунаас болоод байгаа юм? Хизээ дуусах юм. Надад тохиолдоод байгаа зүйл нь зөвхөн надад тохиолдоод байгаа юу? Ирээдүйд би юу нь яах хэв юм гэдэг тэр дээр зөвсөд юм бид нар хариултыг мэдэх гээд төсөөд өг. Тэгээд ялангуяа бид нар яг нөгөө бурхны яг энэ мөн чанар яг энэ талаар бас нэг ойлголт авахын тулд би ахад нэг дүрслэл хэлж өгье. Тэгээд тэр нь ямар дүрслэл вэ гэхээр за хүн бүр ямар нэгэн байдлаар олон төрлийн шалгалтууд өгчээсэн баг. За тэр нь жишээлбэл төгсөлтийн шалгалт, жолооны курс, ажил мэргэжлийн гээл бид нар ямар нэгэн байдлаар янз бүрийн шалгалтууд өгчээсэн баг тийм ээ. Тэгээ ялангуяа төгсөлтийн шалгалтаар жишээ авах юм бол төгсөлтийн шалгалтын дээр оюутан залуучууд маань яадаг вэ? Шалгалтын дээр юу ирэх вэ гэдэг. Тэгдэг шалгалтын дээр ирэх юмыг л мэдэх гээд байдаг. Тэрийгэ мэдчихвэл нөгөө нэг ингэж бэлтэж ингэж зоохгүйгээр ингэж нөгөө хариулын шалгалтын ирэх зүйлийг л мэдчихвэл өөрт нь илүү амар болох гээд байдаг. Тэгтээ хилчихвэл юуныхын шалгалт болох вэ? Шалгалтын дээр юу ирэхийг хилчихвэл юуныхын шалгалт болох вэ? Тэ мэ тийм биз? Харин тийм зүйлээс харин багш юу гэж хэлдэг вэ гэхээр харин тийм зүйлээс ийм зүйлээс чи уншиж судлаарай. Миний ярьж хэлжсэн зүйлээс л шалгалтын дээр ирэх болно гэдэг. Тэгдэг үү? Өнөөдөр миний чамд ярьж хэлжсэн зүйлээс л шалгалтын дээр ирнэ. Чи яг энэ зүйлийг судлаарай, энэ зүйлийг ирж хаагаарай, энэ зүйлийг сурч мэдэрэй гэж хэлдэг. Яг үүнтэй дүртэй зүйлийг бурхан биднэрт хэлээд байгаа. Үнэндээ бурхан биднэртээ өөрийн үгээрээ ярьж хэлхийг бид нар анхааран сонсдог бол түүний үгийн дагуу бид нар үйлдэл алхам хийдэг бол бидний хувьд тэр шалгал гэдэг зүйл бол тийм ч хэцүү зүйл биш байх. Харин бид нар бурхны үгийг анхааран сонсдог, бурхны үгийн дагуу үйлдэл алхам хийдэг бол магадгүй нөгөө шалгалтын дээр юу ирэх вэ гэдээ дараад нь хөдөлтөд байгаа хүмүүсийн нэг болох байх. Шалгалтын дээр юу ирэх вэ? Яг нөгөө шалгалтын дээр сурж мэдсэн зүйл дээрээ тэр зүйл дээрээ илүү анхаарахаас илүүгээр шалгалтын дээр юу ирэх бол гэдэг зүйл дээр төвлөрдөг хүмүүсийн хувьд ялангуяа буруу зүйлээ араас хөөцөлдөж буруу зүйлийн араас хэлбийн орох боломжтой болдог. Яг энэ зүйл чигсэн
Христ итгэгч, Библийн судлаач, теологчдын хувьд гэсэн яг ийм л зүйл болдог гэсэн. Хитрхийн онц Библийн дээр зарим нэг зүйлүүд тодорхой байна, зарим нэг зүйл тодорхой биш байна. Асарууд өдрүүд байна. Гэхдээ тэр зүйлийг ингэж ямар нэгэн зүйлтэй эн тентэн ингэж холбож авч үзээд Библиэр бичгдсэн зүйлийг баагаагаас нь илүүгээр ингэж хэтрүүлж авч үзвэл буруу зүйл рүү, буруу урсгал руу хэлбийн орох асуудлууд байдаг гэсэн. Тэгэхээр бид нэр юун дээр илүү төвлөрөх хэрэгтэй гэдэг та ойлгож байна уу? Өнөөдөр бид нэр тэг мэдээж хэрэг Даниэл ном дээр, Ишлэл ном дээр бид нартай гайхалтай илчлэлтүүдийг, иш үзүүлгүүдийг өгсөн юм байна. Чухал мэдээж хэрэг он сарууд, өдрүүд, хилэгцсэн юмнууд байна. Гэхдээ бид нэр яг тэр он сар өдрүүд дээр илүү төвлөрөхөөс илүүгээр Бурхны бид нарт хандан ярьдаг үгдээр нь илүү анхаарал хандуулах юм бол тэр нь хамгийн сайн зүйл багтах. Ойлгомжтой байна уу тийм? Тэгээд яг дөрөвдүгээр ишлэлийг харах юм бол олон хүн хэрэн хэсэж мэдлэгийг хоримтлуулна гэв. Тэгэхээр яг л ийм зүйлийг зарим хүмүүс хийдэг. Мэдээж хэрэг мэдлэгийг хоримтлуулах нь сайн, өөрт хэрэгтэй мэдээлэлээ бид нэр олох нь сайн. Эцсийн өдрүүдэд олон хүн мэдлэгийн хойноос хөөцөлдөж үннийг авч, үннийг олж авахын тулд наач ас гүйлдэх болно гэж хэлдэг. Хичээл зүтгэлд тустай мэдлэг байж болно. Бид нар мэдлэгээр өсөж болно. Гэхдээ энэ нөхцөл байдлын донд хамгийн чухал нь Бурхныг мэдэх мэдлэг нь илүү чухал юм. Бурхны бидний амьдралд өгдөг тэр ишлэлтийн дагуу, тэр өгдөг чиглүүлэг удирдамжийнхаа дагуу амьдрах нь юу юунаас илүү чухал. Энэ нь бусад мэдлгүүдийг хоримтлуулснаас илүүгээр илүү үнцэнтэй байдаг. Мэдээж хэрэг бид нар өөрснийхөө амьдралд хэрэгцээтэй мэдлэгийг ашигтайж өөрсөндөө хэрэгцээтэй мэдлэгийг хоримтлуулах нь зөв. Гэхдээ тэрнээс илүүгээр Бурхны миний амьдралд хүсэж байгаа зүйл нь Бурхны надад өгч байгаа чиглүүлэл нь юу юм? Бурхан үгээр надад дамжуулан юу ярьж хэлхийг хүсэж байгаа гэдэг зүйлээр илүү бид нар төвлөрч амьдрах нь илүү чухал, илүү үнэтэй, илүү гайхалтай, илүү юр бас юм. Тэгэад нэг зүйлийг яг Библийн яг тетэнтэд гэж хэлж мэдэхгүй, гэхдээ юу гэж хэлдэг вэ гэхээр мэдлэг ихэрхэг болгодог, харин хайр сургамжилдэг юм гэж хэлдэг. Бид нар Бурхныхаас өөр илүү бусад мэдлгүүдийг олж хоримтлуулахдаа тэднийг бид нар зөв ашиглах хэрэгтэй. Харин та тэр мэдлгээрээ ихэрхэг болгож ивэл та өөр дөр анхаарах хэрэгтэй. Харин хайр сургамжилдэг юм а. Бурхны хайрыг бид нар бодож, Бурхан юу юунаас илүү миний Бурханд итгэх итгэл чухал гэдгийг бид нэр ойлгоч. Аливаа тэр нөгөө нэг янз бүрийн мэдлэгээсээ болоод нөгөө өөрийнхөө үндсэн итгэлээсээ Бурханд итгэх итгэлээсээ холдох вэ гэдгээс бид нэр болгоомжлох хэрэгтэй гэсэн. Олон төрлийн мэдлэг байгаа. Олон төрлийн мэдлэг дунд таныг бидний итгэдэг эзэн Есүс Христээс холдуулах хүртэл мэдлгүүд бас байгаа гэсэн. Хуурамч тэг нөгөө ойлголт мэдлэг төрөлдүүлэх тэр мэдлгүүд ч гэсэн бидний иргэн тойронд бас байгаа гэдгийг та бүдгийг бас ойлгоосаа гэж хүсэж. Тэгээд саяны яг энэ 12 дугаар бүлгийн яг дунд нь тэр яг түүхэнд болсон үйл явдлыг дурдсан байна те. Тэгээд тэрнээс гадна бусад ишлүүд нь илүү эцсийн үйлдрүүдэд юу болох тухай бид нарт хэлж өгж байгаа. 12-ын эхний ишлүүдийг харах юм бол та тухайн үед ирээдүйд магадгүй төгсгөлийн үед зовлонтой үерх юм байна. Арт өмнө яг тэр ном дэчгцэн хүмүүс нь амиг хүлэн авах юм байна. Газар шороон нойрсон хүн сэрх юм байна. Амлиулагдах юм байна. Тэдний зарим нь мөнхийн амир руу, зарим нь мөнхийн жигшил рүү явах болно гэж хэлж байгаа. Яг энэ цэцгийн өдрүүдэд болох хүн, болох зүйлийн тухай хэлж байгаа. Энэ зүйлийг бас Есүс дагалдагч нартаа бас цэцгийн өдрүүдэд зарим нэг зүйл юу, зарим нэг зүйлсээдийн тухай бас хэлж өгсөн юу болох вэ гэж. Тэгээ үүнд бас Йохан 5:28 дээр үг хэлсэн бэ гэхээр үүнд бүү гайхагтун булшинд байгчид бүгдээрээ түүний дүүг сонсон гарч ирэх цаг ирж байна. Сайныг үлдсэн нь амийн амлалт, муу муухайг үлдсэн нь ялын амлалт байх болно гэж. Тэгэхээр эцсийн өдрүүдэд бүхий л хүмүүс амьлуулагдах юм байна. Амьлуулагдахдаа Бурхны өмнө ирээд мөнхийн амьсгал руу, мөнхийн шитгэл руу юу гэдэг тэр сонголт хүн болгоны хувьд ирэх болно гэж хэлдэг.
Тэгэхээр яг энэ энийг бид нар яг төрөний хэлсэн зөвлөлт дүрстэлтэй адилтгаж үзэж болно. Яг тухайн үед, яг тэр өдөр бид нар шалгалтандаа тэнцэх үгүй юу гэдэг нь бид нар бурхан дээр илүү анхаарал төвлөрүүлсэн үү? Дэлхийн нийгмийн өөр бусад мэдлэгийн бидний анхаарлыг татсан зүйлс дээр илүүтэй бид нар анхаарлаа хандуулсаар байсан уу гэдэг зүйлсээс хийхэн зүйл бас шалтгааллах болно гэдгийг энэ хэлээд байна. Тэгээд энэ 12 дугаар бүлгийн бас төгсгөл дээр тэг тогтмол тахлыг зайлуулж хертийн бозор сүйрлэгчийг байрлуулсан цагаас хойш 1290 оног тэсэж хүлээсээр 1335 оны ард гарсан хүн юутай жаргалтай гэл яг иймэрхүү бас нэг юм хугацаа хэлсэн юмнууд байгаа. Гэхдээ энэ нь ямар утга учиртайг бас танилт хилээгүй. Одоо энэ хоногуд нь ийм учиртай, тийм учиртай гэж хилээгүй. Гэхдээ яг хуу судлаачид юу гэж үздэг вэ гэхээр энэ Есүс Христийг эхний эрэлтээс дараагийн эрэг хүртэл хугацаа байж магадгүй гэж үздэг. Гэхдээ би түрүүн хэлсэн бид нар нөгөө он цаг нь яг ямар эцсийн цаг нь хэзээ ирэх юм гээл тэрэн дээр бид нар нөгөө нэг шалгалтынхаа хариултыг олж авах гээд нөгөө хөцөлдөд байгаа юм шиг тэр зүйл дээр бид нар анхаарлаа хандуулах гэхгүйгээр харин Бурхны үг, Бурхны надад хандан ярих зүйлийг би илүү мэдхийг хүсэж байна. Бурхны Бурхнаар өдөртөл амьдрах юмсан гэдэг тэр хүсэлээр мэдэл юу юм унаас илүүж байгаа. Бурхнаар өдөртөлж амьдрах амьдрал үнэхээр гэрчлэл дүүрэн. Бурхнаар өдөртөлж амьдрах амьдрал юунаас илүү үнэтэй сайхан Бурхныг таньж мэдэх боломж байд юм. Тэгээ үүнтэй холбоотой бас Паулийн бас нэг хэлсэн зүйлийг бүгд нэг хамтдаа харъя. Тэгээ тэнд дээр юу гэж байгаа вэ гэхээр Филиппой 3:9-12 дээр юу гэж байгаа вэ гэхээр Паул юу гэж хэлсэн бэ гэхээр хуулиас гардаг өөрийнхөө зөвхт байдалтай биш. Харин Христэд итгэснээр ирдэг итгэл цөөрлсөн Бурхны зөвхт байдалтайгаар түүнд олдохын төлөө юм аа. Ингэснээр би Христийг болон түүний амьдлын хүчийг таньж зовлонгоос нь хуваалцсан түүний үхэлд түүнтэй адилхан болгогдоод үхэхдээс амьлуулагдмаар байна. Би хэдийн олж авсандаа эсвэл төгс болчихсондоо бус харин Христ Есүс намайг өөрийн болгож авсан учраас би ч үнийг өөрийн болгож авахын төлөө урагшилдаг гэж хэлж байгаа. За энийг энэ дээр бид нэр яг итгэлийн зарчмыг хэлж байгаа гэсэн. Ямар итгэлийн зарчмыг хэлээд байна вэ гэхээр хуулиас гардаг өөрийнхөө зөвхт байдлаар биш. Бид нар заримдаа юу гэж бодох гэдэг гэхээр би өөрийнхөө хийж байгаа зүйлээр би өөрийнхөө хичээл зүтгэлээр аврагдах юм шиг бодгоо. Тэгтэл Бурхны үг юу гэж хэлдэг вэ гэхээр Бурханд итгэх хэтгэл нэгүслээр л бид нар аврагданаа гэж хэлдэг. Энд дээр юу гэж хэлсэн бэ гэхээр Христэд итгэдэг, итгэснээр ирдэг итгэл цөөрлсөн Бурхны зөвхт байдалтайгаар би түүнд олдохын төлөө юм агчилж. Паул энэ зүйлийг л хэлж байгаа гэсэн. Би өөрийнхөө хичээл зүтгэлээр би маш их сайн мэдээ тарааж, маш их олон хүмүүст Бурхны тухайг гэрчилж ярьснаар гэж хэлээгүй. Харин Бурханд итгэлээ тавьснаар гэж хэлж. Зөвхт байдалтайгаар олдохын тулд ингэснээр би Христийг болон түүний амьдлын хүчийг таньж. Бурхан ямар таагүй бүр амьлийнх нь хүчийг таньж мэдэж зовлонгоос нь хуваалцсан. Одоо бүр Христтэй бүр адил болохыг хүсэж байгаа. Яг энэ Паулийн дүр. Түүний хүчийг таньж зовлонгоос нь хуваалцсан түүний үхэлд түүнтэй адилхан болгогдоод үхэхдээс амьлуулагдмаар байна гэж хэлж. Тэгэхээр эцсийн өдөрт үнэхээр яг Христтэй хамт Христтэй адил болгогдож амьлуулагдмаар байна гэж хэлж. Гэхдээ Паулийн 12 дахь эшлэлээр хэлж байгаа зүйл нь би хэдийн төгс болсон доо биш, хүлээн авсандаа ч биш, харин Есүс Христ намайг өөрийн болгон авсан учраас. Есүс Христ бид нарыг өөрийн болгож авсан учраас би ч бас өөрийн болгож авахын төлөө урагшилдаг гэж хэлсэн. Тэгэхээр түрүүний миний эхний хэлсэн гол санаа юу байсан бэ гэхээр юу гэж хэлсэн бэлээ бид нар Бурханаас хамааралтай байдаг гэж хэлсэн тийм ээ. За тэр нь Даниэлийн хувьд ч бидний хувьд ч ойлгомжгүй зүйл байсан ч гэсэн бүх зүйл Бурханаас хамааралтай байдгийг бид нар ойлгох хэрэгтэй гэж хэлсэн. Тэгэхээр энэчнээс яг урт өгүүлбэрч гэсэн энэчнээс зүгээр гол барьж авах юм нь бид нар Бурханаас хамааралтай байд юм байна. Өнөөдөр миний амьдрал болж байгаа бүхэл зүйл нь нэгүсэл өршөөлийн Бурханы улмаас Бурхан намайг хайрладаг учраас
Би эхлээд Есүсийг биш, Есүс бид нарыг эхэлж хайрласан учраас, Бурхан эхлээд бид нарыг хайрласан учраас, бид нар Бурханаас хамааралтай байдаг учраас, өөрснийхөө хичээл зүтгэлээр биш, харин Есүс итгэх итгэлээрээ аврагддаг, түүндээ ойртдаг гэдгийг ойлгож чараасаа гэж үсэтгэв. Яг энэ зүйлийг бас Паул хэлээд байгааг та бүхэд сайн харсан. Тэгээд дараагийн миний хоёр дахь буюу сүүлийн чухал санаа юу вэ гэхээр бүх цаг хугацааг Бурхан бүх цаг хугацааг захирддаг гэж хэлнэ. Захирч байдаг. Бурхан бүх цаг хугацааг захирч байдаг. За энэ түүхэнд болж байгаа үйл явдлуудч тэр ирээдүйд болох иш үзүүлгүүдч тэр альва зүйл болж байгаа бүх ил зүйл Библиэл дээр гарч байгаа бүх ил зүйлийг харах юм бол Бурхан бүх цаг үеийг захирч байдаг а гэж харж байна. Тэгээ үүн талбаараа би бас нэгэн ишлэлийг уншмаар байна. За, нөгөө ишлэлээ олоодах юм. За, тэр маань ямар утгатай ижил вэ гэхээр яг би олохгүй байгаа ч гэсэн хэлчихье. Бурхан бүх хүмүүсийг аврагдаасаа гэж хүссэндээ ямар ижилэд гэлээ. Та бүгдэд хүлээстэй хандсаар байд юма гэдэг. Та тийм ижиллийг сонсож байсан уу? Бурхан хэнийг ч мөхөөлхийг хүсэхгүй харин бүгдийг аврагдаасаа гэсэндээ та бүгдэд төвчтэйгээр ханддаг юма гэж. Тэгэхээр энэ ч нэс би юу гэж хэлэх гээд байгаа вэ гэхээр эсний хувьд бас нэг юмшил байдаг тийм эсний хувьд нэг өдөр нь 1000 жил мэт 1000 жил нь нэг өдөр байт юм аа гэж хэлдэг. Тэгэхээр эсний хувьд цаг хугацаа гэдэг бол маш гайхалтай байгаад байна шүү дээ. Нэг өдөр нь 1000 жил 1000 жил нь нэг өдөр мэт. Бурхан хэрвээ хүсвэл цаг хугацааг өөрчилж Бурхан бид нарт зарим зүйлийг л тод болгосон ч гэсэн Бурхан цаг хугацааг бид нарт захирч байдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр хамгийн гол нь Бурхан бид нарт ингээд нэгүүлсэнгүү өршөнгөө хаантад байгаа нь хүн болгоныг бас аврагдаасаа гэдэгт хүлээцтэй хаанцаар байд юм аа. Тэгэхдээ үнэндээ бидний ойлгож бодож харах хэвээр зүйл нь эцэн цаг хизээ ирэх вэ гэдэг мэдээж бид нар өөрснийхөө зүгээс сэрэмжтэй байх хэрэгтэй. Зарим нэг шинж тэмдгүүд нь тийм байх болно гэж Библиэлд хэлсэн байгаа. Сайн мэдээний номнууд дээр ч гэсэн хэлэгдсэн байгаа. Тэгтээ энэний төгсгөлтөнд би юу гэж хэлмээр байгаа вэ гэхээр та өөрийнхөө зүрх сэтгэлийг шалгаад миний зүрх сэтгэл Бурхан дээр анхаарлаа төвлөрүүлсэн байгаа юу эсвэл шалгалтын хариулт нь юу байгаа бол гэдэг зүйл дээр илүү төвлөрч гинүү гэдэг дээр та бүгдийг бодож бас үлдэж аваасаа гэж хүсэж байна. Одоо тэгээд хэрвээ яг энэ зүйлийг ойлгоцсон тохиолдолд төрөний хэлсэн те бүхэл зүйл нь Бурханаас хамааралтай байд юм аа. Бид нар зарим нэг зүйлийг ойлгохгүй байсан ч гэсэн бүхэл зүйл нь Бурханаас хамааралтай байд юм аа гэдгийг ойлгочих үед бид нар нөгөө ялхгүй юмны араас, он сар тооллын араас гол биш зүйл дээр илүү төвлөрөхөөс илүүгээр Бурхан дээр бид нар илүү төвлөрөх боломжтой болох юм аа. Тэгээд Бурханы хувьд Бурхан бол сүр жавхлантай бүх цаг хугацааг захирч байдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ дээр яг бас дурддагдаагүй орхигдсан бас нэг зүйлийг дурдъя. Тэр нь юу вэ гэхээр ухаантнууд охторгуун гэрэл мэт туяарын гэлэлцэнэ. Олныг зөвхт явдалд авчирхсад од мэт үрд гэрэлтэн. За үүнтэй төстэй энэ 3 дугаар ишлэлтэй төстэй бас нэг хэсэг нь 10 дугаар ишлэл буруу хүмүүс буруугаа үйлцээр байх олон харин ухаалаг хэрсэн хүмүүс ухаар л ойлголт авна гэж. Тэгэхээр энийг нөгөө бурхныг илүү таньж мэдхийн төлөө хэрсүү байдаг хүмүүс гэж хэлж болно. Олныг яг бурхны үгийн дагуу байдаг, олныг зөвхт байдалд авчирдаг хүмүүс юу гэж хэлсэн бэлээ? Яаж гэрэлтнэ гэсэн бэ? За хари бүгдээрээ. Ухаантнууд охторгүйн гэрэлмэд туяаран гэлэлцэн. За энэ гоё тэ гайхалтай зүйлийг хэлж байна. Охторгүйн гэрэлмэд туяаран гэлэлцэн олныг зөвхт явдалд авчирхсад од мэд үүрд гэрэлтэх болно гэж. Тэгэхээр Бурхны үг зарчмын дагуу, Бурхны үгийн дагуу байдаг, Бурхны үгийг анхааралтай сонсдог хүмүүсийн хувьд
Огторгуйн гэрэлмэд бас оодмэд өөрт гэрэлтэхнэ. Хэрсэн ухаантай хүмүүс нь ухаарл ойлголтыг авна. Хэрсэн ухаантай хүмүүс гэдэг нь Бурханд итгэл найдвараа тавьдаг, Бурхны чиглүүлэг үдрэмж мэдхийг хүсдэг, Бурхан дээр анхаарлаа төвлөрүүлсэн хүмүүс ойлголт ухаарлыг авна. Харин буруу хүмүүс буруугаа өвөлцээр байх болно гэдэг нь Бурхны үйл ойшоо Бурхны үгийг дагадаг өө. Өөрснийхөө зам өрөө дагсан дураараа амьдардаг одоо үл итгэж хүмүүсийг тэдгээр хүмүүс бол ухаарахгүй буруугаа үйлцээр байх болно гэжэлж. За тэгээд бид нэр ингээд Даниэл номын 12 бүлгийг бид нар хамтдаа үзээ судалж маш сонирхолтой, маш олон зүйлийг бид нар бас сурж мэдсэн бүлэг байсан баха гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь бид нар чухал зүйл дээр илүү төвлөрч бас сурч өнөөдөр миний итгэлийн амьдралд мэдээж хэрэг олон зүйлсүүдийг бид нар сурч мэдэж болно. Гэхдээ өнөөдөр миний итгэлийн амьдралд Бурхныг таньж мэдэхэд түлхэц болж байгаа зүйл нь юу юм бэ гэдгийг бид нар олж хаарч өнөөдөр төвлөрч Бурхантай ойр дотн харилцаатай байж Бурхныг таньж мэдэж өөрснийхөө амьдралд Бурхны үгийг гэрчлэлээр та бүгдийг бас дүүрэн амьдраасаа Бурхныг таньж мэдэж Бурхны өгөх чиглүүлэх нь ямар гайхалтай болохыг бас мэдэж амьдраасаа гэдэгээр та бүгдийг бас уриалж байна. Тэгээ бүгдээр хамтдаа бас залбирая. Тавсаас би өнөөдөр хэлэгцсэн гол санаануудаа би ахаад нэг хэлчихье. Бүх зүйл Бурхнаас амралттай байдаг. Бурхан бүх цаг хугацааг захирч байдаг. Бид нар гол зүйл дээр илүү төвлөрөх хэрэгтэй. Бусад ялх ялхгүй зүйл дээр шалгалтын хариулт дээр биш, харин Бурхан бид нарт юуг анхааруулж хэлж ойлгуулж мэдвэлхийг хүсэж байна гэдэг зүйл дээр илүү анхаарч Бурхны үгийг дагаж Бурхны үгийг сонсож Бурхны үгийн дагуу үйлдэж хамтдаа амьдарцгаая. Тэгээд бүгдээр хамтдаа залбирая. Бурхны өмнө бас ирэх цаг байна. Тэгээд та хэсэг хугацаанд бас өөрийнхөө зүрх сэтгэлийг Бурхны өмнө нээгээрэй. Миний зүрх сэтгэл Бурхны өмнө зөв байна гэж шалгаарай. Би түрүүн хэлсэн тийм бүх зүйлийг мэддэг Бурхан, бид нар бүх зүйлийг мэдгүй ч гэсэн бидний хинээс илүүгээр сайн мэддэг Бурхан Бурхнаас амаралтай гэдгийг санаарай гэж хэлсэн. Тэгэхээр таны зүрх сэтгэлийн өчүүхэн хандлагыг ч гэсэн Бурхан мэддэг юм аа. Жижигхан хандлагыг өчүүхэн гэж бодож байгаа зүйлийг ч гэсэн Бурхан мэддэг. Тийм учраас үнэхээр Бурхан би таны өмнө ямар нэгэн буруу таны үл ойшоосон тийм хандлага байх вэ гэдгээс бид нар гэмшин, харин таныгаа дагаж таны өвөнд дурлаж таныг дагадаг хүн баймар байна гэж хамтдаа залбирая. Бидний хайртай аав минь, бид нар танийхаа өмнө ирэн залбирч байна. Та бидэнд ойлголт ухаарлаа өгдөг өршөөл нэгүслийн Бурхан билээ. Бидний зүрх сэтгэлийг та юу юунаас ч илүүгээр мэддэг. Та биднийг эхлээд хайрлан тул тань талархыг Паулын хэлсэнтэй адил бид нар танийгаа таньж мэдэн тантай адил болгогдож таны бидний амьдралд өгөх тэр зүйлийг гайхалтай зүйлсүүдийг олж мэдэн амьдрахыг хүсэж байна. Танараа өдөрдүүлж таны сайны дагуу бид нар амьдрахыг хүсэж байна. Таны үгийн дагуу бид нар амьдрахыг хүсэж байна. Та бидэнд ойлголт ухаарал илчлэлтэй өгөөрэ. Бид нар зөвхөн таныг дагадаг, танд хайртай өөрснийхөө итгэл үнэмшил дээр Даниэл шиг, Даниэлийн найз нөхөд шиг үнэн ч бат өгсдөг хүмүүс та байлгаж өгөөрэ. Ягаад гэвэл та үхэх стыг амлуулах хүч чадалтай, та босгох чадалтай, та бол бүгдийн эзэн, та цаг хугацааг захирдаг, та өөрчлөлтөд шинжилдэг, бүхий л зүйл нь танаас хамааралтай байдаг учраас бид нар таньдаа талархан, тань өөрснийгээ тань даатган, та бид нартэйгээ хамт ойрхон байж өгөөч гэж бид нар гуйн залбирч байна. Тэгээд таньдаа талархъя, та бид нартай хамт байдаг, та бид нарыг хайрлаж хамгаалж байдаг, бид нар танаас хамааралтай байдагт баярлалаа Иесус. Та биднийг харж хандаж хамгаалж, та биднийг нэгүүлсэж өршөөж байдгийн талаар тань талархъя. Тэгээд бид нар харин танд итгэлээ 50 амьдарсаар байхыг хүсэж байна. Тэгээд энэ бүгдийн эцэс танд талархал нь байх болтугай. Эзэн Есүсийн нэрд
талархал нь байх болтгоо. Тэгээд тань талархаа таны хүү Есүсийн нэрээр залбирч байна. Аамен.